Энэ удаагийнхаа бичлэгээр 2026 оны Гэмт хэрэг трейлер төрлийн 180 киног довчлон ярьж өгөхөөр сонголоо. Бороотой өдөр цуснд будагдсан эр автобусны буудлын дээр ирэх ба түүнийг Зак гэдэг. Зак яагаад ийм байдалд хүрв? Яг юу болсон юм бол? Машин авах уу эсвэл солих уу гэж эргэлзэж байгаа бол анхаараарай. Очин финанс нь автомашины лизингийн урамшуулалт хөтөлбөрөөр зарласан байна. Тухайлбал анхны машина авч байгаа бол 500 мянган төгрөгийн буцаа олголт. Мөн унаж яваа машина урьдчилгаанд тооцсон барьцаалах боломж. Дээр нь бүр хосороо гадаад дайлах эрхч багтжээ. Хамгийн амархан нь гэвэл очин финанс нь томоохон автомашины төвөд дээр салбартай тул тусгайлан салбар хайх шаардлагагүй. Автомашинаа сонгоод тухайн барьчлаасаа мэдээлэл авч ердөө 30 минутын дотор лизингийн шийдвэрээ гаргуулах боломжтой байна. Зээлийн лавлах 75 18 18. Олон өдрийн өмнө Зак хүү Мандлаг сургуулаас нь аваад гэрлүүгээ харж яв. Эцэг хүү хоёрын харилцан яриа маш халуун дотн байлаа. Зам төгжрээтэй байхад гэнэтэл хоёр хөлсний алуурчин урд игнэний жолоочийг буудаж алснаар эмх замбраагүй байдал үүсэх нь тэр. Улмаар хүмүүс зүгтааж байхад Зак машин орхиж зүгтаасангүй. Алуурчид түүн дээр ирэхэд Зак хүүхэдтэйгээ хамт явж байгаа битгий хэмээн гуйснаар тэд түүнийг орхиж дэрэгдэх тансаг машиныг хулгайлаад арилж одов. Энэ үед хотын захад байх хаягдсан машины хогийн цэг дээр Ийзи гэх гэмт үлэглэлийн толгойлогч өөрөөс нь урвсан жолоочийг цус нүжтэй нь хутгалтал зодож дараа нь түүнийг уучилж шинэ ажил даалгаж байгаа юм шиг харагдах боловч Ийзигийн баруун гар лэрүүмөө жолоочийн тархийг нь зад буудаж цааш нь харуулна. Зак гэртээ ирэхэд хүү ээждээ буутай хоёр ээр аав руу нь буу тулгсан явдлыг ярихад Закийн эхнэр Порта маш их айв. Тиймээс Порта хүүгээ гэрт нь үлдээж байх уу гэж асуухад Зак бүх зүйл хэвэн болохоор дэгэх шаардлагагүй гэж хариулна. Энэ хооронд Изи баруун гараа Лерумогийн хамтаар түрүүнд өгсөн жолоочийг машинтайгаа бяцлагдж байгааг нь харан зогсно. Изи шин жолооч хэрэгтэй байна. Гэхэд Лерумо машин угааж байсан Карвас гэх жирийн ажилтан руу толгой дохив. Изи түүнд мэдэх ёстой зүйлийг нь зааж өгөөрэй. Гэснээр Лерумо шин жолооч Карвасын хамтаар хот руу хөдөллөө. Тэд такси үйлчилгээний нэрийн доор өөрсдийн гэмт хэргийг тасралтгүй үйлддэг бүлэглэл ажээ. Хожим Зак хүүгээ бэлтгэлд нь хүргэж өгчхөөд эхлээд ах 100-ийнхаа хамт ажилладаг ресторанда очино. Дараа нь тэрээр гадуур ажил амжуулах гэсэн боловч нэг л бүтэл муутай өдөр байсан тул Зак стресстэн. Ядаж байхад ярг ихчээр хүүгээ бэлтгэлээс нь аваад гэрлүүгөө харж явсан Зак Ийзигийн баруун гар Лерумогийн машинтай мөргөлдчихв. Хэдийгээр Лерумогийн шин жолооч улаан гэрлэр орж ирснээр уг осол болсон ч Лерумо ууралсан уура Зак дээр гаргахаар шийдлээ. Зак машинаасаа бууж тэдний хооронд маргаан өрнснөөр тэд нэг нэгнээ дүлхэж эхлэв. Удалгүй Лерумогийн хүмүүс ирэхэд шин жолооч Карвас Закд хандаж зүгээр л хүү дээрээ очив гэж зөвлөнө. Улмаар Зак жолоочийн хэлсэн ёсоор машин руугаа буцдагч Лерумо түүнийг хэл амаар идсээр. Зак өмнө нь нэг удаа дэрэмжтэй сайж байгаагаа хүүдээ харуулсныг бид мэднэ. Өнөөдөр түүний хувьд ажил нь бүтэмж муутай, стресстэй өдөр байсан болохоор тэр дахиж дэвчилгүй Лерумог газар унтал нь зохиж унгаах нь тэр. Уура барьж дийлээгүй Закийн үйлдэл юунд хүргэх бол. Лерумогийн хүн Закийг модоор зохиж унгаахад ухаан балартах Закийг Лерумогийн хүмүүс нь зодож дээрээс нь дэвссээр. Хэсэг хугацааны дараа Зак хөл дээрээ босов. Гэтэл Лерумо түүн рүү бууга чиглүүлээд зогсож байх ба тэр хэдийнэ Закийг алахаар шийджээ. Тэгэд Лерумог яг гохоо дарахад жолооч Карвас түүний гарыг нь дарж амжина. Азар сум Закийг оноогүй ч харамсалтай нь түүний хүү Мандлаг онсон байлаа. Улмаар дээрэмчид зүгтааж Мандлаг хүү эмнэлэгт хүргэгдэн сэхэнд оров. Машины хогийн цэг дээр Изи Лерумог загнана. Гэхдээ хүүхэд бууцсанд нь биш. Гэрч үлдээсэнд нь уралж байлаа. Лерумо өөрийгөө хамгаалсан гэж худлаа хэлэх бөгөөд түүний яриагаар асуудал эхлүүлсэн хүн нь Зак. Тэднийг ярилцаж байхад өмнө нь зам дээр хүн буудаж байсан алуурчид орж ирэв. Тэдэнд захиалга өгсөн хүн нь Изи байсан ба тухайн аллагыг хийх үед нь Зак ч бас гэрч болсон билээ. Изи шургуулга ухаан мөнгө сар байхад алуурчид хитрхи баагүй нэмэн голно. Алуурчид тохироо бол тохироо гэж хэлэхэд Лерумо уурлаж тэднийг хэрэг мэдгээд хөөгөөд явуулав.
Мандлаг буудуулах үед байсан шинж жолооч Карвас зогтаагаагүй байх ба цагдаад мэдүүлэг өгөх үедээ Лерумог огтоо танихгүй гэж хэлдэгч мөрдөгч нар Лерумогийн зургийг харуулад ахин дахин асууж шалгаасаар. Карвас хэдий зөв бодолтой хүн ч гэлээ Лерумог зааж өгвөл тэр өөрөө үхтэл болно. Иймд мөрдөгчд түүнээс яаж ч асуусан Карвас мэдэхгүй их хариултыг өгсөөр. Улмар цагдаа нар Закийг дуудаад сэжигтэй этгээдүүдийг харуулдагч Лерумо байсангүй. Сэжигтэнг таних ажиллагаа дуусахад Зак толгоогоо бариад сууна. Гэтэл нэг танил ганган гутал нүднийх нь урдуур алхаж өнгөрөх бөгөөд энэ гутал Зак Лерумогийн хүмүүст зодуулж явах үед нүүрлүү нь өшгөлж байсан хүний гутал гэдгийг тэрээр шууд санав. Зак шууд "Энэ тэдний нэг байна" гэж хэлэхэд ганган гуталтын өмгөөлөгч тэдний голоор нь орж ирээд Заки яриаг нь даслан "Миний үйлчлүүлэгч сэжигтэн биш болсон. Тиймээс бид одоо явцгаана" гэлээ. Зак түүнийг явуулахыг хүсэхгүй ойр байсан цагдаа нарт "Ажлаа хийгээч" гэж хэлэхэд хинч түүний үгийг тоосонгүй. Удалгүй хэргийн ахлах мөрдөгч ирээд Закийг зогсоох гэхэд Зак уурлаж хэрэгтэн яг урд нь байхад яагаад юу ч хийхгүй байгааг нь асууж ахлах мөрдөгчийг ч гэсэн ажлаа хийх хэмээн шаардлаа. Ахлах мөрдөгч "Миний ажлыг битгий заа" гэж хэлэхэд Зак түүний бууг нь шүүрч аван ганган гуталт руу чиглүүлв. Энэ үед эмэгтэй мөрдөгч Лайла урд нь хааж зогсоод "Чи эхнэр хүүдээ хэрэгтэй" гэж хэлснээр Зак тайвширч бууга буулгана. Энэ үйл явдал болж байхад харамсалтай нь Мандла хүү амьсгал хураах нь таарав. Хүү их нөхөл Закийн гэр бүлийг бүрэн өссөн суйруулж уй гашууд тэднийг бүрхэн авч эхнэр Портан Закийг буруутхан "Надад битгий хүр" хэмээн уурлана. Мэдээж Портагийн зөв. Хүүн гэртээ үлдсэн бол ийм эмгэнэлтэй явдал тохиолдохгүй байсан. Энэ бүхний хажуугаар Закийн хүүдэд тохиолдсон явдлын хэргийн материал нь хулгайлагдсныг Лайла олж мэдэх бөгөөд энэ тухайга Закад хэлэхэд тэр дэлбэртлээ уурлана. Одоо цагдаа нарын ажил зогссон болохоор хэрэгтнүүд сул чөлөөтэй болох боломжтой гэсэн үг. Зак үнийг яасан ч хүлээн зөвшөөрөхгүй тул өөрийн хувийн мөрдлөгөө эхлүүлж хэрэг гарсан газарт очин гудамжны камер болгоныг шалгаж эхэллээ. Ингэж явхдаа Зак анхаарлаа солруулсан байсан тул гинт Лерумо гиндүүлж гарч ирээд түүнийг ухаалдуулна. Лерумо энэ хэрэгээс эвтэхэ холдохын тулд өөрийн хүнээрээ Закийг алуулах гэж оролдов. Лерумо өнөөх сэжигтнэр татагдсан ганган гуталтай эрд хандаж түүнийг олдохооргүй болго гэж тушаана. Ганган гуталтаа Лерумогийн тушаалыг эсрүүцэх эрхгүй тул Закийг хотоос гаргаж хөнөөхөр болов. Ганган гуталт хотоос олдсныхоо дараа Закийг машинаасаа буулгаад хөнгөх хэсэгт тавиачин алах гэж байлаа. Энэ үед гинет золбин хоо хутснаар ганган гуталтын анхаарал сарнихад Зак энэ боломжийг ашиглан түүнээс зугтааж амжина. Зак хангалттай холцсныхоо дараа эхлээд хүлээсээ төмөр торонд үрж таслав. Харин ганган гуталтаа буутай байсан болохоор огтхонч сандарсангүй. Зак толгойд нь угалсан даавууг суглах үед ганган гуталт түүнийг олоод хэд хэдэн удаа гал нээлээ. Зак түүнээс зугтаан юмны араар орж нуугдаад ганган гуталтыг нэгэн төмөр шүүгээг онгойлгох үед нь гиндүүлэн дайрснаар тэд шүүгэн дотор тулалдана. Удалгүй буундуу гарснаар шүүгээ хөдөлгөхөө болж дараа нь хаалган дэлгэгдэх үед Зак л гарч ирэв. Тэгээд Зак өөрийг нь авчирсан машиныг унаад явах гэхэд ганган гуталт дахин гарч ирээд буу тулгана. Азар тэр гохоо дарж амжилгүй өөхөтгийн газарт унлаа. Зак гэртээ ирсэн хойноо шаналж хэвтэх эхнэрийнхээ дээгүүр юм бүтээж өгөөд шүршүрт орно. Түүнд бодогдох зүйл маш ихэ. Хүү их нүхлээс эхлээд хүний амьд хүрсэн нь хүртэл. Араараасаа үргэлжилсэн хүндхэн үйл явдлуудын зохилтонд орсон Зак шүршүрт гөлрөн суухад порто түүн дээр ирээд үг солилгүй зүгээр л түүнийг налан сууна. Маргааш нь ганган гуталтын үхлийн асуудлаар Изи байцаагдав. Аллага хувийн шинж чанартай байсныг мөрдөгч уламжлаад "Танд өрсөлдөгч байгаа юу?" хэмээн асуулаа. Харин Изи "Өөр такси үйлчилгээний байгууллага биш бол надад дайсан байхгүй" гэж хариулна. Цагдаа нарт хангалттай мэдээлэл байхгүй учраас Изиг удаан саатуулж чадлагүй буцаав. Зак цагдаагийн газарт очсон үедээ хэргийн ахлах мөрдөгч хилцээс нэг л сэжигтэй байдалтай гарч байгааг анзаарна. Зак түүнийг дагахаар шийдэх ба ахлах мөрдөгч машины зогсоол руу буугаад Закийн хүүгийн хэргийн материалыг алга болгосныхоо төлөө
Ийзигээс мөнгө авч байгааг тэрээр олж харлаа. Зөвхөн энэ удаад ч биш, ахлах мөрдөгч болон Ийзи маш олон жил хамтарч ажиллаж ирсэн гэдэг нь тэдний харилцан ярианаас тодорхой болно. Ахлах мөрдөгч хэлтэс рүү буцаж ирээд одооноос Закийн хүүгийн алуурчны биш, Закийн хойноос явах болно гэдгээ хэлэхэд мөрдөгч Лайла ахлах нь яагаад гэнэ тийм шийдвэр гаргасанд битүүхэн гайхав. Гэхдээ тэр эргэл зээгээ ил гаргасангүй. Нөгөө талд Зак цагдаа нарт итгэж болохгүй гэдгээ ойлгож өөрөө бүх зүйлийн учрыг олохоор шийднэ. Улмаар Зак хоолны газрын сейфэнд байх гар бууга авах гэхэд ах Цукон түүнийг зогсоох гэж байгаад хөлөндөө буудуулах нь тэр. Одоо Закд буцах сонголт байхгүй. Мөрдөгчд Закийн гэрээр зочилж эхнэртэй нь уулзан Закийг сургалах бол энэ хооронд Зак аль хэдийн хаягдл машины хогийн цэг дээр ирсэн байлаа. Зак сэмхэн гитсээр Лерумог олж бууга тулгадагч буудаж чадахгүй байсаар тэдэнд дахиад л олзлогдоно. Хөлөндөө буудуулсан Зуко Закийг юу хийгээд байгааг нь портод очиж хэлснээр порто нөхрийнхөө рүү ороод түүнийг хувийн мөрдлөг хийж байгааг нь олж мэдэв. Зак ухаан ороход урд нь Ийзи зогсож байлаа. Ийзи, энэ бол машин хаягдлын цэг биш. Миний дургүй хүмүүсээ алга болгодог оршуулга гэх нь тэр. Ийзи Закийг Чувава нохой өөрийгөө булдог гэж зүрлээд үргэлжлүүлэн би бол бурхан бас сатан. Чи харин миний эзэмшилд байна гэж хэлээд Закийг машинт хийгээд бяцал гэж тушаалаа. Хүмүүс нь Закийг дамжлан нэгэн эвдэрхий машины тээшинд жихэд бяцлахтаа бэлдэнэ. Энэ алалгыг Лерумо өөрийн гараар хийхээр шийдэж түүнийг бяцлагч машин асаагаад Закийг гамбир шиг л болгох гэж байхад азар мөрдөгч нар Закийг хайсаар хогийн цэг дээр ирэх нь таарав. Лерумо сэжигтэн хэвээрээ байгаа болохоор шууд л машинаа унтрааж чимээ гаргалгүй нуугдлаа. Харин Зак арай гэж сэргээд шуутхан л тэндээс зугтав. Ахлах мөрдөгч саналт хийх явцдаа Закийн иргэний үнэлэхийг нь олдогч мөрдөгч Лайлад энэ талаараа хэлсэнгүй. Мөрдөгч нар явсны дараа Закийг зугтаасныг мэдсэн Ийзи дэлбэртлээ уурлаж Лерумод хүмүүсээ авч яваад Зактай холбоотой хинч байсан бүгдийг нь устгах гэж тушаав. Лерумоч хэлсэн ёсоор хүмүүсээ аваад замдаа гарах ба түүний авч явсан хүмүүсийн дунд зөв бодолтой Карвас байгаа. Лерумо хүмүүстэйгээ Закийн гэрт ирэхэд эхнэр Порто ах Цуко хоёр нь байж таарснаар Лерумо хамгийн түрүүнд Зуког буудаж унгана. Порто бунд унаар хүмүүс гэрт нь нэвтэрснийг ойлгож шүүгээнд чимээ гаргалгүй нуугдав. Лерумог өөр өөрөөрөө орох үед нь Порто шүүгэнээсээ гарan доошо буухтаа буудуулж өгсөн Зуког олж харлаа. Тэгэд Порто байшингаасаа гарч ирэхэд Зак түүнийг досож аваад тэд мод руу орж нуугдцгаав. Энэ үед нь Карвас тэднийг олж хардагч Лерумод хэлсэнгүй. Учир нь Карвас мандла хүүгийн үхлээс болж аль хэдийн дотроо шархалсан байсан ба байшинт нэвтэрч хүүгийн зургийг дахин харах үедээ бүрч ихээр сэтгэл санаагаар унсан юм. Дээрэмчид явх үед Порто Зак хоёр гэрлөөгөө буцаж ороод ах нь амьсгал хураасан байгааг олж харна. Порто одоо зогсохгүй бол чи ч бас үхэн. Энэ бүхнийг цагдаа нарт даатгал да. Гэхэд Зак цагдаа нар алуурчдтай хамтарч ажилдаг. Би л үүнийг хийхгүй бол өөр хинч хийхгүй хэмээн эрс эсэргүүцлээ. Удалгүй цагдаагийн дохио хангинахад Зак огтхон ч эргэлзэлгүй гэрээсээ гарч зугтав. Зак хэдэн өдрийн дараа болсон хүүгийнхээ оршуулганд ч оролцохгүй холоос ажиглана. Оршуулганд нь ирсэн мөрдөгч нараа Закийг анзаарч араас нь хөөхөд Зак өнөөдөр бүхнийг дуусгахаар шийдлээ. Зак ресторан руугаа очиж түргэн хоол бэлдээд Ийзигийн хуучин машины цэг рүү хоол хүргэгчийн дүрээр нэвтрэв. Зак гитэж явсны эцэст Ийзи Лерумо хоёр өөрийг нь яралтай олж алах талаар ярьж байгааг нь сонсох ба Закийн эхний байна Лерумо. Лерумог Ийзигийн өрөөнөөс гарч явхад Зак араас нь дагаж байсан ч Лерумо гинэт алга болоод Зак руу гиндүүлж дайрах нь тэр. Тэд барьцалдаж эхлэхэд Лерумо Закийг боож алах гэж оролдоно. Энэ үед Зак түүний хурууг нь тас хадснаар тэд салцгаалаа. Улмаар байдал өөрчлөгдөж одоо Лерумо Закийг ангуучилж эхлэнэ. Тэр бууга урдаа барин алхахдаа өөрийг нь Зак сонсож байгааг мэдж байгаа болохоор би чиний шүднүүдийг нэг нэгээр чинь сугалж аална. Тэгээд дахин амьдруулад дахиад л алхуулна хэмээн заналтайгаар хэлнэ. Энэ үед Зак дэрэгдэн машины будаг шүршигч байгааг олж хараад Лерумог гал нэхээс өмнө нүрлүүн шүршиж
нүдийг нь юм харахааргүй болгов. Дараа нь Зак гараашнд байсан сэрээгээр Лерумог нэвтэс үлбэж хөнөөлөө. Тэгээд Лерумог амьсгал хураахаас өмнө Зак "Чи миний хүүг алсан." Гэхэд Лерумо "Тэр чинь Карвас байсан. Тэр миний бууг булаагаад хүүг чинь буутсан. Чи ч бас үүнд хамаатай. Үхэх гэж байгаа хүн худлаа хэлдэггүй юм" гэв. Эдгэр үгсийг сонссон Зак түүнийг уурлуулах гэж хэлсэн үгс гэдгийг ойлгож тунгаах сөхөө даанч байсангүй. Закийн дараагийн бай бол Карвас. Зак шууд дайрч ороод Изид буу тулган Карвасын хаягийг асуухад Изи "Битгий буудаач" хэмээн амь гуйна. Зак Карвасын гэрийг асуухад Изи шууд л хэлж өгөв. Энэ үед гэнэт гаднаас мөрдөгч нар орж ирээд Закийг "Бууга хай" гэж шаардахад Изи "Наатаха бууд" хэмээн ахлах мөрдөгчийг шахаж эхлэв. Ахлах мөрдөгчийн дэргэд мөрдөгч Лайла зогсож байсан болохоор тэрээр Закийг буудаж зүрхэлсэнгүй. Ууралсан Изи "Би чамд яах гэж мөнгө төлдөг юм" гэхэд илчлэгдсэн ахлах мөрдөгч шууд л Изиг буудан хөнөөх нь тэр. Энэ үед Зак тэндээс гарч мөрдөгч нарын машиныг нь унаад Карвасыг хөнөөх замдаа гарлаа. Мөрдөгч Лайла хэн хэргийн баримтыг хулгайлсныг, энэ бүхний ард хэн байсныг ойлгоод шууд л бууга өргөн ахлах мөрдөгч рүүгээ чиглүүлв. Улмаар буудалцаа эхлэхэд Лайла өрсөж ахлах мөрдөгчийг буудан хөнөөлөө. Зак Карвасын гэрт ирснээр дахин нэг тулаан эхлэнэ. Энэ удаад Зак алуурчин нь бол Карвас өөрийгөө хамгаалж байгаа нэгэн. Болгох үедээ Карвас "Энэ алдаа байсан шүү дээ. Би түүнийг алахыг хүсээгүй" гэж хэлэхдээ зэрэгцсэн гаднаас Карвасын хүү орж ирээд газар тунсан бууг шүүрэн авч гохоо дарахад Карвас суманд нь оногдлоо. Зак хэн бууцсныг нь харахад нас барсан Мандла байх ба тэр шууд л "Миний хөө" гэсээр тэврэнэ. Мандла аавыгаач мөн адил тэврээд "Бүх юм зүгээрээ. Би танд хайртай шүү ааваа" гэж хэлж байгаач үнэндээ Карвасын хүү бууга Закийн тархинд тулгасан байлаа. Эндээс Закийн сэтгэл санаа ямар түвшинд очсон нь тодорхой харагдана. Карвас "Бууга буулга цаацъя" гэж хүүдээ хэлэх үед л Зак түүнийг хүүн биш гэдгийг ухаарна. Хүүч бууга буулгаж Закч тэдний гэмтэлгүй гэрээс нь гараад харсан зүгтээ алхав. Аянга захиалж бороо асгахад Зак эхнэртээ дуут мессеж илгээх бөгөөд "Үнэн дээр тэр үед би машинаасаа буугаагүй бол хүүмэн амьд байх байсан юм" хэмээн өөрийн бурууга хүлээн зөвшөөрнө. Ингээд Зак алхассаар киноныханд гарсан автобусны буудлын дээр ирж таксинд суугаад явж байгаагаар кино маань төгсдөг.